Base тэй нарны тостой серумтай байгаа. За, нийлүүлээд хэд? За, нийлүүлээд шалихгүй. Миний юмнууд угаасаа нэг 200 давах гах. За, крем ямар кремтэй? Би дээл. Хэдээр авчихсан бэ? 45-аар авчихсан. За, Эбэлгээс. За, кремнийхаа доор юу хэрэглэдэг вэ? Base primer хэрэглэдэг. Бас Заяа Бэлгээгийнх. Видэл. 45 мянга. Аа, нүдний тэн. Нүдний тэн болохоор Express гэдэг нэг тийм тэн хэрэглэдэг. Нэг 50%-аар авчихсан байгаа. S Cosmetic. За, контур. Contour чинь Maybelline-ийнх. 28 мянга авчихсан байх шүү. Тэгвэл сормуусаа Аа, бас Maybelline-ийнх. Бас тэр хавьцаа 28 хавьцаа л байгаа. Хөмсгөө ямар? Хөмсгөө Sonia Kashuk-аар авчихсан. Тухайн үед хямралтай авчихсан гээд нэг 20 мороор авчихсан байхаа. Уруулын будаг. Уруулын будаг Dove. Оо, яг үнэнийг сайн мэдэхгүй байна. Нөгөө багцаар нь авчихсан болохоор. Гэрэл сүүдэр. Аа, гэрэл сүүдэр болохоор гэрэл нь болохоор юуных? Оо, Бека. Бас багцаар авчихсан. Тэгээд Revlon-ы сүүдэр байгаа. Багцаараа яг хэдэн бол? Багцаараа нэг 200 хэдэн мянга гээд дотроо нэг уруулын будаг гэрэл сүүдэртэй авчихсан. За, хацраа. Хацар өнгөлөгч бас юуных Бекагийнх. Багц. Үнэртэй ус ямар үнэртэй ус түрхсэн бэлээ? Oriflame-ийн Love Potion. Нэг 47 мянга байсан байхаа. Биеийн тос. Биеийн тос байхгүй. За, баярлалаа. За, баярлалаа. За, крем хаанах юу гэдэг крем бэ? Missha-гийн Glow эндээс тийм зайблээс. Хэд гэж байгаа? 55. Кремнийхаа доор юу түрхсэн бэ? Яг энэ саяныхаа Missha-гийн Glow гээд суурийг түрхсэн байгаа. 45 base тийм. Нүдний тэн. 16 брендийнх шоколад шиг хайрцагтай 65. Тийм. Контур, нүдний контур. Ion гэ брендийнх 15. Эндээс заяа. Сормуус. Сормуусаа буддаггүй. Тийм. Хөмсөг. Бас буддаггүй чолктой болохоор. За, уруулын будаг. Мишагийнх 30. Энэ удаан тогтдог гээд. Тийм заяа. Тэгвэл гэрэл сүүдэр. Сүүдэр тавьдаггүй. Гэрэл болохоор нөө Rihanna-гийн Fenty гэдэг шүү дээ. Сая 37 евро. Sephora сая үгүй Парисаас. За, хацар. Хацар өнгөлөгч нь 16 брендийнх 15. Тийм бас эндээс. За, үнэртэй ус ямар үнэртэй ус байгаа лээ? Chanel-ийн Mademoiselle гээд бас Sephora-гаас авч ирсэн 98 евро. Биеийн тос ямар тос байгаа лээ? Бас миний хайртай нөгөө Fenty, Rihanna Fenty-гийнх 50 евро. Хаанаас авсан бэ? Бас Парисаас авсан. Нэг гялалзуулаад үзвэл. За, баярлалаа. Баярлалаа. За, крем хаанахын крем бэ? Крем VDL-ийн крем. Хямдраад 49 5 зарчихсан байсан. Хаанаас авсан бэ? За, бэлгээ. Кремнийхаа доор юутай вэ? Кремнийхаа доор base тэй нарны тостой серумтай байгаа. За, нийлүүлээд хэд? За, нийлүүлээд шалихгүй. Миний юмнууд угаасаа нэг 200 давах гах. Бүгдээрээ нийлээд штэ бүгдийг бараг 6 сар хагас жил хэрэглэдэг. Дөрөв юм. Тийм. За, нүдний тэн. А, нүдний тэн бас 3 4 нүдний тэн холилцсон байгаа. А, суурь крем нь болохоор Мишагийн ийм гоё шаргал тэн байгаа. Тэгээд дараа нь Makeup Studio-гийнх тэгээд Anastasia байгаа. Нийлээд хэд вэ? Нийлээд Миша нь бол 14 мянга, 12 мянга байдаг. Тэгээд Anastasia бол 102 мянгийнх. Тэгээ Makeup Studio-гийнх нь 40 мянга байдаг. Гэхдээ аймар удаан хэрэглэдэг. Аа, контур, нүдний контур. А, нүдний контур болохоор Ионы контур 13 мянга. Юус өгсөн юм. Ханаас. За, крем хаанахын крем бай. VDL 02 VDL яг. За бэлгээ. Хэдийг зоол? 55 мянга гэж байгаа. Аа, кремнийхээ доор юутайгаа? Аа, Мишагийн гялалзуулагчтай Base 30 мянга. Нүдний тэн? Аа, Заяа бэлгээгийн Ital Prism гээд Миша брэнд ах бас адилхан. 15 мянга. За, контур ямар контур вэ? Контур Сан Парк 30 мянга. Тийм, адилхан. Бүгдээрээ Заяа билэг. За, сормуусаа юугаар будсан? Сормуус Мишагийн Mega Volume Mascara гэдээ бас адилхан Заяа билгээс бас 27 мянга. Хөмсгөө юугаар? Бас адилхан Мишагийн хэн дандаа Миша брендийн байгаа. 15 13 500 гарав. За, уруулын мудаг ямар будаг? Уруулын мудаг болохоор Apieu гээд брэндийн 25 мянга. За, гэрэл сүдрээ. Сан Паркийнх 30 мянгийнх. Тийм. Сан Парк гээд брэнд. Үгүй, нэг нь 30 мянга. Тийм. Адилхан Заяа билэг. Хацар юугаар өнгөсөн бэ? Хацар өнгөлөхгүй. За, үнэртэй ус ямар үнэртэй устай байгаа даа? Үнэртэй ус түрхээгүй байгаа. Биеийн тос. Биеийн тос Заяа билгээс авсан брендээ мэдэхгүй байна. 45 мянга гэж байсан. За, баярлалаа. За, баярлалаа. За, кремээ хаанаас авсан бэ? Крем хэрэглэдэг. За, юу хэрэглэдэг вэ? Кушн хэрэглэдэг. Хаанаас тэр авсан бэ? Саяхан увууна маань надаа Заяа бэлгээс Мишагийн cushion бэлэглэсэн байдаг юм аа. Кремнийхээ доор юу тавь вэ? Cushion-ийнхаа доор юу тавь вэ? Cushion-ийнхаа доор би base тавьдаг шүү дээ. Base Mild Cosmetics-ээс авсан. 30 хэдэн мянга. За, нүдний тэнээ хаанаас авсан бэ? Ex boyfriend. Өгсөн. За, нүдний контур. Нүдний контур одоо бол ашиглаагүй. Гэхдээ нэг Silky Girl гэдэг нэг тийм юм ашигладаг, хэрэглэдэг. Хэд юм бол ямарсан Шангрилагаас авчихсан нэг 10 мянгаар л авчихсан байна. Сормуусаа юугаар будсан бэ? Будаагүй хиймэл. Луника дээр хийлгэсэн. За, хөмсөг. Хөмсөг нүднийхаа тээний бор өнгөөр будсан. Нүдний тэн Нөгөө нэг миний зүрх сэтгэлийг битгий ингэж өмөлээч. За, уруулын будаг хаанах юм бэ? Нөгөө нэг бас boyfriend маань өгч ирсэн. Бас гадаадаас ирэхдээ л нэг юм олон цуглуулгатай тийм будаг авчирчихсан гоё. За, гэрэл сүдэр. Гэрэл сүдэр байхгүй шүү дээ. Нөгөө нэг тэнд ашиглал будаал явчихсан шүү дээ. Хацраа юугаар өнгөсөн бэ? Хацраа өнгөлөөгүй. Үнэртэй ус ямар үнэртэй устай вэ? Үнэртэй ус дууссан. Ээжийнхээ үнэртэй усноос хэрэглэж байгаа нууцаар цацж байгаа ирсэн. Чи үнэртэй. За, биеийн тос хаанахын тос вэ? Биеийн тос би зүгээр Минисогоос хямдхан тос аваад хэрэглэж байгаа. За, нэг Баярлалаа. Баярлалаа.